Эдийн засгийн форум нь судлаачид, дотоодын үйлдвэрлэгчид, хөрөнгө оруулагчдыг 2010 оноос эхлэн нэгтгэж бодлогын хэлэлцүүлгийг өрнүүлсээр ирсэн. Та бүхнийг үндэсний хөгжлийн загвар, татврын реформ, удаажгүй, хөрөнгөний зах зээлийн тулгамдсан асуудлуудыг хэлэлцэх Монголын эдийн засгийн форумд хүрэлцэн ирж үзэл бодол байр суурин илэрхийлэхийг урьж байна. Монголын эдийн засгийн форум 5 дугаар сарын 21, 22-ны өдрүүдэд төрийн ордонд болно. Хүчээ нэгтгэе. Хүн төрлөختөн үүссэн цагаас эхлэн өөрсдийн аж амьдрал, ажлын орчин нөхцөлөө сайжруулахын тулд мэрэгэн оюун ухаанаа харамгүй зарцуулж ирсэн. Хард Грейвсийн анх зохиосон эргэлт хөдөлгөөнөөр ноос самнах машинаас ахуулаад Фордын машин үйлдвэрлэл, угсралтын анхны шугамуд, Возникийн компьютерийн хэрэглээнд хувьсгал гаргасан шийдлүүдийг энд дурдаад байвал дуусашгүй. Харин өнөөдөр бид хоорондоо холбогдсон хэдэн тэрбум төхөөрөмжүүд, 3D хэвлэгч, супер ухаалаг роботуудыг нэгэнт бүтээж чадсан болохоор дэлхийн аж үйлдвэрийн 4 дахь хувьсгалын тухай нухацтай ярих цаг нь нэгэнт болжээ. Уран зөгнөлт кинон дээр л бидний харддаг байсан зүйлс өнөөдөр биелэлээ олж алхам тутам тохиолдог болсон ч бид тэр болгон анзаардаггүй. Өнгөрсөн зууны компьютерийн огцон хөгжил, интернет сүлжээ, физик техникийн олдлуудыг нэгтгэхэд хиймэл оюунаар удирддаг болсноор хүн төрөлхтний түүхэнд байгаагүй өндөр бүтээмж, эдийн засгийн үр ашгийг авчрах аж үйлдвэрийн 4-р хувьсгалын босгон дээр бид ирээд байна. Энэ том өөрчлөлтөнд Монгол инженерүүд хэрхэн бэлтгэж оролцож байгаа талаар тэдэнтэйгээ уулзах сонирхъя. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг бол ерөнхийдөө бол мэдээллийн технологиг яг аж үйлдвэрийн дотоод процесс автоматжуулалт руу илүү хүчтэй оруулж ирж байгаа. Ойрын 20-30 жил, 50 жил гэж яриа. Энэ бол ерөөсөө яг хиймэл оюун ухаан гэдэг юмны тесрэлтийн ийм ирмэг дээр байгаа байхгүй дэлхий. Хиймэл оюун ухаанд тэргүүлсэн болсон дэлхийг захирна гэдгийг жишээлбэл Путин бол шууд хэлжлээ өнгөрсөн оны 9 сард. Хиймэл оюун бол дэлхийг өөрчилнө. Харин хиймэл оюун ухааныг хэн өөрчлөх вэ гэдэг л асуулт байдаг. Технологи бүтээж байгаа том улсууд ч нөгөө технологиор л дэлхийг бусдыгаа бүрхийг бодно шүү дээ. Тэр энэний өөдөөс тестчүүлдэх юм бол ерөөсөө өөрсдийн технологи бүтээх л байхгүй. Тийм болохоор бид нэр чадах хэмжээгээр хиймэл оюун ухаан ч юм уу те big data энэ салбаруудыг чадах хэмжээгээр өөрийнхөө улсынхаа түвшинд ашиглах шаардлагатай. Дэлхийд дээр хэдэн зуун мянган хүн ажиллаж байна, тэрнтэй өрсөлдөл хэрэг гарна. Тэгэхээр гүйцэтгүүлэхийн тулд онцгой ухаан хэрэгтэй. Аж үйлдвэрийн 1-р хувьсгал дэлхийгээр тархахад хэдэн зуун жил шаардагдсан бол 2-р хувьсгалд 100 орчим жил, харин 3-р хувьсгалд ердөө хэдэн 10 жил шаардагдсан байдаг. Ингээд бодохоор 4-р хувьсгал асар хурдтай явагдах нь нэгэнт тодорхой болжээ. Аж үйлдвэрийн 4 дахь хувьсгалыг нөхцөлдүүлж байгаа олон төрлийн технологиуд байдаг. Эдгээрээс хамгийн гол үндсэн 3 хэсэг нь бол IoT буюу юмсын интернет, Big Data буюу их мэдээллийн хуримтлал, хамгийн чухал хэсэг AI буюу хиймэл оюун ухаан юм. IoT-ийн салбар бол хамгийн түрүүнд орж болох нь бол уул уурхайн салбарууд байна. Манайх бол уул уурхай өдөржинтэй хөгжиж байгаа. Тэгэхээр уул уурхайн салбарт бол IoT-ийн технологиг ашиглах байдлаар уул уурхайн аюулгүй байдал, үйл ажиллагааны процессыг хянах хэднэр бол маш шин түвшинд гарах боломжтой. Бүх зүйлс явандаа интернет холбогдно. Интернетээр холбогдоод тэрүүгээр менеж хийх, тэрүүгээр мониторинг хийх, хоёр төхөөрөмж хоорондоо холбогдоод бие бинийгээ контрол хийх, бие бинийгээ удирдах, эсвэл бие бинтэйгээ дэмжин ажиллах. Одоо IoT-гийн 4 дахь хувьсгал гэдэг юм уу эсвэл AI дөнгөж эхэлж байна гэдэг маань бүх хүмүүс гарааны нэг шугам дээр эхлэх боломж бүрдэж байна л гэсэн үг. Тэгэхээр бидний хувьд болохоор уул нь бол жишээ нь уул уурхай гэдэг тодорхой салбар, эсвэл хөдөө аж ахуй гэдэг тодорхой салбар. Энэ рүү IoT юм уу AI технологиг ашиглаад бид нар орж чадах юм бол яг Австрал ч юм уу Америкт байж байгаа хөдөө аж ахуй уул уурхайтай яг нэг өнцгөөс өрсөлдөж эхэлж байна л гэсэн үг. Нэг гараанаас. IoT орчин үеийн технологи тоног төхөөрөмж эд зүйлсийг өөр хооронд нь холбож тэдгээрийн тусдаа хийдэг байсан үйлдэлийг нэгтгэснээр илүү өндөр бүтээмж гаргах боломж бүрддэг. Үүнийг IoT буюу юмсын интернет гэдэг. Тэгвэл аж үйлдвэрийн 4 дахь хувьсгалын гол суур нөхцөл болсон IoT дээр Монгол инженерүүд идэвхтэй ажиллаж байна. Монгол Койсин технологийн коллеж, Япон улсын Чиба инженерийн сургууль, Яманаши их сургууль болон Вакаяма их сургуулийн профессоруудтай хамтарсан сансрын тоосонцроос амьд бие таах судалгааг эхлүүлээд байна.
Сансраас амьдрал ирсэн байна гэдэг онол байд юм уу? Яагаад энэ чиглэлээр судлах болсон юм? Урд нь бид нэг удаа Японы натокин гэж хэлдэг. Нато гэдэг юм хүний биед их ашиг тустай бактери байхгүй. Тэгээ энэ бактерийг бол нэг удаа олцсон тохиолдол байдаг. Монголын ахар мандлаас. Тэгээд энэ бактери өөр газрыг бол одоо мэдэхгүй байна. Яг бидний мэдж байгаа. Тэгээ энийг бол бид нар жишээ нь одоо юу гэдэг их олон тайлбар тавьдаг юм л да. За яг бидний операшн хийж явах явцдаа тэгээ биднээс ингээд нэгдүгээр наалтсан байж магадгүй. Хоёрдугаар унсан газар дээрээс одоо ямар нэгэн байдлаар магадлал олсон байж магадгүй. Ер нь эсвэл стратосферт натук юм бол одоо нату бактери бол байж болох юм байна. Тэгээд тэрийгэ баттгах гээд одоо дараагийн туршилтуудыг хийсээр л байна. Хэрвээ тэндээс агааргүй орчинд одоо хэдэн жил болсон мэдэхгүй шүү дээ. Хэдэн мянган жил болж байгаа ш мэдэхгүй магадгүй. Эндээс амьд организм бид нэр олцох юм бол ер нь бол хүн төрөлхтний одоо бидний үүсэл хөгжил нүүж ирсэн юм билүү ч гэх юм уу. Ерөөсөө амьдрал. Тий амьдрал өөрөө тий. Амьдрал өөрөө сансар дээр байж идэг. Тэгээ одоо бүдүүлгээр бол дэлхий дээр нэг бууж ирээд өндгөн задраа. Ер нь бол яг тий. Тэгээд тийм том юмны эхлэл болох юм биш байгаа гэж. Тэрийг хийх явцад бол одоо бид нөгөө нэг агарын бөмбөлөг маань яг нөгөө стратосферт очиж гин үү. Тэгээд тэнд чинь ингээд тест хийж байгаа шүү дээ. Дээж авч байгаа шүү дээ. Тэр дээж маань яг хаана унах нь? Бид нөгөө цуглуулсан дээжээ авахын тулд очиж авах хэрэгтэй байхгүй юу? Тэр цуглуулсан юм аа. Очичлоо гэж яаж юугаар болчихоо. Хоёр төрлийн юм маань магтана. 30 мянгаас дэш гэж хэлж байгаа. 30 мянгаас дэш тийм. Хоёр юмар мэдэж байгаа. Нэгдүгürt агарын даралтаар мэднэ. Хоёрдугаарт өндөрчлөлтөөр мэднэ. Тэгээ энд байгаа нөгөө нэг доор нь хийсэн connect device-ууд чинь өөрөө тийм юутай явж байгаа байхгүй. Тэнд очлоо гэдэг мэд. Тэнд очлоо гэд мэддэнгүүт яах вэ гэхээр нөгөө тест буюу дээж цуглуулж байгаа төхөөрөмж маань ажиллаж эхэлдэг байхгүй. 30 мянгаас дэш гарчлаа гэж ажиллаж эхэлсэн. Тэнд нөгөө ингээд одоо тэнд байгаа тоосонцруудыг space dust гэж хэлдэг юм л та. Сансрын тоосонцруудаа ингээд цуглуулж эхэлж байгаа. Тэгээд 30 мянгаас доош унангууд агарын даралт өөрчлөгдөн, өндөржилт өөрчлөгдөнгүүд өргө түүждэг. Тэгээд нөгөө тоосоо бид нэр яг олж авч иж тэрийг анализ хийх ёстой шүү дээ. Тэгэхээр яг хаана унах вэ гэдэг асуудал бидэнд маш чухал байна. Нэгс нь мониторинг аягүй чухал. Тэгээд тэн дээр л бидний хийж байгаа гол юм бол одоо энэ холбооны IoT буюу байрлал яг энэ одоо байрлал хаана вэ? Хэр хурдтай унах нь? Энэ датагаа ашиглангуудаа prediction буюу буух зурвасыг таамаглаж байгаа байхгүй. За өнөөдөр 3 сарын хэдэн сарын 3 сарын 30-ны өдөр гэж бодъё те жишээ. 3 сарын 30-ны өдөр гэж бодоход тэр өдрийн одоо агарын урсгалын жишээг ийм байна. Энэ бол одоо ингээд гарсан байгаа шүү дээ. Эндэрт ингээд дээрээс ийм координатор унж ирэхээр за эхний хөндлөн дээр ийшээ ийм чиг урсаад дараагийн агарын урсгал руу ингэж урсаад ингэсээр байгаад энэ хавьд унах юм байна. Тэгвэл жишээ нь юу гэдэг юм Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын уртлын одоо юу гэдэг мэдэхгүй одоо бидний нэрдгээр бол сарлагтай ангуул центр гэдэг. Бид зөв санамсарг явж нэр өгсөн байхгүй. Нэг сарлагтай уул байсан. Жишээ тэнд унах юм байна гэдгийг мэдээд машинаар ингээд яваад очиж байгаа. Би хүртэл бид нар чи 10 хэд удаа Монголд хийсэн. 100% бүгдийг нь олж авсан. Япон бол бас ягаад бид нартай ингээд хамтраад байдаг вэ гэхээр 30% олж авдаг. Ягаад тэгэхээр далаа дээр ундаг байхгүй. Далаа дээр унахаар яадаг вэ гэхээр далаа дээр хайна гэдэг асуудал маш хүнд байдаг. Зардал их гардаг. Хоёрдугаарт девайс нөгөө далайн усанд орчхороо нөгөө юмнууд маань холилдчихдаг. Тэгээд нөгөө авсан дээж чинь. Тэр авсан дээж нь холилдоод одоо газрын юм уу сансрын юм уу мэдхий болчдаг тий. Манайх ч бол харьцангуй нөгөө өргөн уудам нутагтай. Тийм учраас яг бол газар дээр ундаг учраас яг л усан дээр унаал нөгөө төхөөрөмжүүд чинь тэгэл долгион явуулахгүй. Ус руу живчгэдэл дуусчих жоох. Тэг батарей маань хасах түвш 50 градус болоод ирэхээр ойролцоогоор одоо олон улсын нислэг явж байгаа хэсгүүд байна шүү дээ 13-4 мянган метртэй явж байгаа. Тэнд бол батарей нэг удаа байхгүй болдог. Үсэндээ бидний энэ төхөөрөмжүүдийн юмнууд ингээд мэдээлгүй болдог. Юу ч бол. Connected device чинь unconnected болдог. Хоёр девайсийн хоорондоо нөгөө юу өгсөн? IP адрес өгсөн. Тэг пин шийднэ гэдэг шүү дээ. Тэг пин шийдэл явж байгаа шүү дээ. Тэгэл пин чинь нөгөө лосс болж байгаа л гинт пак гэж ороод ирэнгүүт чинь одоо юу гэдэг юм тийм нэг инженерүүд л ойлгох хэрэгтэй нэг тийм гоё мэдрэмж болчлоо гэдэг тийм мэдрэмж байдаг. Загс чинь загс өрдөг. Яг л тийм ер нь тийм. Ийхүү салангат тоног төхөөрөмж технологи
үйлдэлүүдийг юмсын интернетээр холбосноор асар их хэмжээний мэдээллийг цуглуулах боломж бүрдэж байна. Жишээлбэл хотын замын хөдөлгөөн, үйлдвэрлэлийн процесс, эсвэл иргэдийн худалдаа авалтын талаарх мэдээллийг олон жилийн турш хоримтлуулснаар их өгөгдөл буюу big data-г үүсгэдэг. AI руу орохын тулд зүгээр ер нь өөртөл болоод өгөгдөл тоо мэдээлэл дээр ажилладаг энэ соёлыг бий болгох нь аягүй чухал. Ямар ч бизнесийн болон тухайн нэг салбарын хувьд. Яг гэвэл тоо мэдээллийн суур бий болж чинь дараагийн AI гэдэг юмнууд бол илүү хүчтэй яригдах боломжтой л доо. Орчин үеийн хиймэл оюун маань өөрөө өгөгдөл төр ажиллах учраас энэ өгөгдлийг одоо хэн төрүүлж одоо өрсөлдөхгүй энэ платформыг хэн төрүүлж хэн сайн одоо манлайж хийх вэ гэдэг дээр. Жишээлх юм бол Google, Facebook компаниуд бол энэ дээр бол маш олон жилийн өмнөөс бол алсын хараатай бол ажиллаж ирсэн. За үр дүнгуудээ бол өгж байгаа гэдгийг биднээс хэрэглээ талаас нь бол харж байна. Одоо юу гэдэг баг 10-аад жилийн өмнөх юм да тий. Хүн төрөлхтөн нийтээр ерөөсөө маш их мэдээлэл үйлдвэрлэсэн. Ерөөсөө цуглуулаад байсан тий. Тэр их мэдээллийг одоо яаж боловсруулах хамтдаггүй. Тэгээд их үедээ бол big data гэдэг салбар үүсч явж ирсэн. Одоо ч гэсэн явсаар байгаа. Big data нь бол AI-тэй бол нэгт холбоотой салбар. Одоо хүн ингээд тэр бүх датаг мэдээллийг боловсруулж чадахгүй. Компьютерийн тусламжтайгаар асар их дата боловсруулах боломжтой болж байгаа. За хайлтан дээр бол одоо жишээ нь биднээс ямар нэгэн юм хайхад биднээс тэрийг бол Google өнөөдөр харж байна. Зөвхөн одоо хувь хүн дээрийн төвшин дээр харахаас илүүтэй энэ улс орон юу хайгаад байна, энэ улс орон юу хүсээд байна гэдгийг хүртэл нийт өгөгдөл дундаас нь өдөр цаг минут хугацааных нь хувьд нь орон зайных нь хувьд нь харж байна. Яг энэ хиймэл оюун ухааны юмнууд өөрөө датан дээр анализ хийж бий болдог байхгүй. Дата, өгөгдөл. Тэр өгөгдлийг цуглуулах хэрэгтэй нэгдүгээр ялах. Тэр өгөгдөл байхгүй бол тэр хиймэл оюун ухаан гэдэг юм байхгүй. Тэгэхээр ерөөсөө өгөгдөл цуглуулах асуудлыг бол нэгдүгээр шатнд тавиад одоо бидний энэ хийж байгаа юм ч гэсэн ерөөсөө дата цуглуулах чиглэл рүү явж байгаа. Ингэж их өгөгдлийн хуримтлалыг үүсгэснээр түүн дээр анализ хийгээд шийдвэр гаргах хиймэл оюуныг хөгжүүлэх боломж бүрдэж байгаа. Харин энэ их өгөгдлийг бий болгоход асар хэмжээний хөрөнгө хугацаа шаардлагатай байдаг. Тэгвэл Монгол инженерүүд байгаа боломж дээр үндэслээд энэ big data-г хэрхэн үүсгэж байгаа талаар танилцъя. Хэдхэн жилийн өмнөөс нэвтэрсэн ч маш хурдан ашиг тусаа өгсөн Монгол инженеруудын нэгэн бүтээл бол түүц машин юм. Төрийн байгууллагуудын үүдэн дэх урт дарааллыг асар ихээр бууруулж, иргэдийн бухимдлыг мөн тэр хэрээр бууруулсан инженеруудын дараагийн бүтээл болох гэргээ машин хэрэглээнд нэвтрэхэд хэдийн бэлэн болжээ. Энэ бол бидний хөгжүүлж байгаа гэргээ машин. Энийн дизайныг бол бид нар өөрсдөө хятад очиж өөрсдөө үйлдвэрийн инженерүүдтэй зурж хийгээд энэ функционалууд юу орох ёстой юм бүгдийг цаасан дээр болгож өгөөд тэгээд тэднэр хийлгэж ингэж авчирсан юм машин байна. Тэгээ анх бол энэ ингээд хот хоорондын зорчих тээврийн тасалбар дээр бид нар юмнуудыг хийсэн, хийж туршсан. Энэ бол бүрэн болцсон байгаа. Одоо жишээлбэл Төв аймаг руу явж байгаа бүх автобусууд олон автобус явдаг юм байна. Ингээд яах юм бол энэ яг явж байгаа автобусныхын тухайн автобус янз бүрийн автобусууд байгаа ш жижиг том те. Том жижигээрээ бүгдээрээ ялгараад ирэх суудлууд нь гараад ирнэ. Хүн өөрөө одоо энэ гурван суудлыг бол жишээл хүн автсан байна те. Тэгээд энэ өөрөө ингэж суудлаа сонгоод ингээд энэ дээр дараад энэ иргэний өмнөх уншдаг. Тэгээд шууд яг билет болгон дээр иргэний өмнөх регистр бичигдэх, огнэр регистр бичигдэх хэвээр. Хот хоорондын зорчих тээврийн автобусны билетнээс гадна галт тэрэгний таслуур орж ирж байгаа. Тэгээ галт тэрэгний таслуурыг бол бид нар зарахад бэлэн бүх функционалыг энд хийцсэн байгаа. Тэгээ одоо холболт болохоор одоо Улаанбаатар төмөр замтай холбогдох хэвээр. Яг тэгэхээр тэр төв сервертэй холбогдох бол бид энэ билетийг нь тааж зарах юм уу, давхардуул зарж болохгүй шүү дээ. Тэгээ энэ тэгээд Улаанбаатараас ингээд маань төвөртөө очоод гэж дараад авах юм. Тэгээд нийтийн унтлагын тасалгаад гэдгээс нь ингээд ялгаад ингээд цаашаа холбогдоод ингээд ажиллаа явчихна. За орон нутгийн нислэг бол эдгээр бол ингээд ороод ирнэ. За ингээд билетийг нэг машинаас ингээд бүгд ингээд авдаг болчихлоо. Тэгээ хүмүүс ооцорлохгүй, цаг алдахгүй, хүнд болоод амаа. Цаана нөгөө нэг билет зардаг хүмүүсийн ажлын бар байхгүй болно гэсэн тиймэрхүү эсэргүүцэл байна. Тийм бол яг байгаа. Одоо жишээлбэл яг тэр бол автовын үндэсний төв дээр гарч байгаа байхгүй. Одоо тэр хот хоорондын автобусны билет зардаг 200-аад кассир байд юм байна. Тэр хүмүүсээ яах вэ гэдэг асуудал. Галт тэрэгэн дээр одоо Улаанбаатар төмөр зам дээр хүртэл яригдчих. Манай 700 орчим кассир байгаа. Проводник гэдэг чинь тэднийг одоо яах ёстой юм бэ? Энэ жишээнээс харсан ч юмсын интернет хиймэл оюун ухааныг өргөнөөр ашигладаг болсноор
хүмүүс бидний хийдэг механик ажлыг роботууд хийдэг болох нэ. Тэгэхээр бид роботуудад ажлын байраа алдах нь гэж эмээхэн зүйтэй юу? Эсвэл тэр ажлаа роботуудад даатгаж өгөөд илүү дээд түвшний оюуны ажлыг хийдэг болох уу? Ер нь хүн ажиллах хүч юм уу? Эсвэл сэтгэх хүч юм уу гэдэг асуултыг тавих зүйтэй байхаа. AI чинь дотроо хоёр төрлөөр хөгжиж байгаа тийм үү? Нэг нь general artificial intelligence гэдэг. Энэ бол яг нэг химэл оюун ухаан маань яг хүний түвшинд очихыг ярьж байгаа. Өнөөгийн бидний яриад байгаа AI бол зүгээр яг ийм тодорхой нэг тогтсон ажлуудыг компьютерийн програмын тусламжтай, тодорхой алгоритмуудын тусламжтай оновчлох тийм автоматжуулах тийм асуудлыг ярьж байгаа. 2016 оны Америкийн ерөнхийлөгчийн эдийн засгийн тайлан тусгацснаар нийт бидний Америкийн ажиллагчид хийж байгаа ажлын 83% хиймэл оюун орлуулах бололцоотой тийм. Тэрийг орлуулчих юм бол одоогийн энэ Америкийн ажиллах хүчээс 66 сая хүн ажилгүй болно. Тэгэхээр бид нар орлуулах бололцоотой маш их ажлыг хийж байгаа учраас өөрөөр бодохгүй бол одоогийн бидний Монголд яадаг юм бүү мэд судалгаа авахгүй 90% хиймэл оюун орлуулах бололцоотой. Тийм болохоор бас айх ёстой асуудал ажлаас халагдана. Хиймэл оюун ухаантай робот гэдэг маань юу вэ гэхээр ерөөсөл нэлээд туршлагатай хүн л байхгүй юу? Ямар тохиолдолд ямар хариу үйлдэл хийх вэ гэдгээр бүх датаг цуглуулсан бүх вариантыг ингээд одоо сандсан ийм компьютер л байна гэсэн үг шүү дээ. Ямар ч юм асуудал гарахад тэрийг ингээд засч хийж эсрэг нөгөө шийдлийг нь хийж чаддаг. Ийм роботууд бол ихний ээлжинд үйлдвэрийн ажилчдыг орлоно гэж. Тэгэхээр эндээс бол энэ том үйлдвэр олноор үйлдвэрлэж байгаа энэ үйлдвэрийн ажилчдыг роботууд орлоод эхлэхээр одоо маш том ажил хөдөл болно да. Тэгвэл нөгөө талд нь яах ёстой юм бэ гэдэг өөр ажлын байрууд бий болох хэрэгтэй байхгүй. Илүү одоо толгоогоо ажиллуулж ажилдаг. Тэгэхээр эн чинь өөрөө одоо нийт хүн төрөлхтний ажлын байран дээр хүртэл ийм том өөрчлөлт орж ирж байна. Нийт ажлын байрны 30% нь AI дээр суулгасан ажлын байр. Тэгэхээр энийг хөгжих гэж нэрлэхээс өөр аргагүй болж байгаа юм л да. Би түүх ярэ. Одоо Datacom-ийн инкод захирал тухайн үед Монголд анх удаа интернет оруулах гээд Datacom гэдэг компани байгуулад тухайн ерөнхий сайд жасраг өдөр орсон байдаг. Тэгээ нөгөө интернет гэдэг юм юу юм бэ наадах чинь ингээд асуухаар олигтой бас тайлбарлаж чадахгүй. Нэг хоёр хүн ингээ хоорондоо ингээд захиагаа шууд ингээд бие биедээ ингээд компьютерийн хараас өгчдөг юм а гэсэн чинь жасраг ойлсон байхгүй. Их хот нь бол монголоор дөрөв ажилгүй хүмүүс юм. Тэр нэг шуудаа өрүүлээд тэр захиагийн чинь зүгээр зөөлөгч игээд тэгээ тийм ярьжсэн баг. Хэрвээ тэгээ интернет орж ирсэн тэр мэдээ шуудан зөөгч нарын ажлын байр алга болж байгаа шүү дээ. Гэтэл нөгөө интернетэд байгаа нөгөө талд нь ямар олон чанартай ажлын байр бий болсон одоо бид нар харж шүү дээ. Web community бүх одоо интернет дагсан бизнесүүд те. Энэ бол яг л адилхан хэмэл юм болно. Одоо яг бандрал дээр гарцсан байгаа энэ машины торгуул татвар хоёрыг бол хийгээд тавьчихсан. Одоо бас их очрол дугаар үүсдэг шүү дээ. Тий, одоо ингээд энэ чи ямар сайндаа тэгэл нөгөө нэг сард дугаараар нь ингээд салгаж аваад байгаас нэг дор божигнолохгүй тул те. Тэр машин байх юм бол ер нь нэг дор бөөнөр божигнжсэн ч болохгүй. Одоо жишээлбэл торгуул за би энд одоо өөрийнхөө машиныг хийж үзүүлээ те. Айгуу тийм дөрмийн дагуу явдаг мундаг сайн жолооч ямар байлыг хараад л те. Их томоотой сайн жолооч л одоо иймэрхүү таргуултай байх чинь. За тэгээд ингээд цааш нь дарангууд нийт дүн гарч ирээд тэгээ энэ бол Улаанбаатар банкны юм посттой холбогдсон. Тэгээ энэ дээр нь дараад яхад тийм постэр шууд энэ дүнгээрээ гараад ирнэ. Тэгээ бид нар энэ картыг уншуулаад за энэ пин кодыг юу л за яг ингээд оруулаад тэгээ энэ төлбөр нь төлөгдөд миний юунаас бол арчигдах цаатлын баазаас бол төлөвсөн гэж ингэж арчигдах ийм юмуд бол явж байгаа. За энэ техникийн энэ жижиг эд ангууд деталууд бол энэ тэнд үйлдвэрлэгдсэн байгаа тийм. Яг одоо Монгол инженерийн оюун ухааны бүтээл гэдэг дээр ямар онцлог шийдлүүд байна?
Одоо наад дээр чи их бас ярих юм зөндөө байдаг байхгүй. Одоо жишээлбэл бидний ингээд оюуны өмч гэдэг эн чинь бас оюуны өмчтэй. Тэгээд оюуны өмч энэ төр гэл бүртгүүлэх гээл янз бүрийн юм яхаар. Тэгээд та нар хятад хийгээд ирсэн юм шүү дээ. Юунд оюуны өмч гэдэг байна. Хятадын машин л авчирчаад гэдэг ингээд байдаг байхгүй. Үгүй каман тийм бидний тэнд хийлгэж ирсэн үнэн. Оюуны өмч гэхэр нөгөөдүүлийн ойлголтоор бол бид нар баг энэ төмрийн өдрийг боловсруулаад тийм үү те. Энэ хайлуулаад тий бүр ингээд бүх деталийг бүгдийг хийгээд ингэх юм бол нэг өмч болох юм шиг байгаа байхгүй. Үгүй шүү дээ. Одоо жишээлбэл энэ iPhone утас тийм үү. Энэ Apple-ийн оюуны өмч юм биз дээ тий. Гэтэл Apple компани өөрөө нэгч болтыг хийдэг байхгүй юу? Бодит байдал дээр зах зээл дээр чинь тараагаад хайцсан эд ангиуд л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дэлгэцийг авчирья. Энэ принтерийг суулгая. Тэ ийм уншигчдыг хийе гэдэг чинь бидний бүтээл байхгүй юу? Тэгээд тэрийг цуглуулад ямар хэлбэртэй юм хайрцагт хийх вэ те? Энд чинь дизайн, энэ чинь эргонометрик орж байгаа. Тий. Хүний өндөр Монгол хүн см. Тий. Тэгээд ийм том дэлгэцтэй хийх. Энэ ингээд энэ ерөнхийдөө гэргээтэй адилхан байгаа даа. Тэгээд бид нар ер нь бол гэргээ гэдэг технологийн брэнд л бүтээх гэдэг. За нэг асуулт байна. Одоо ингээд эдгээр бол жишээ нь төлбөрөө бас вебсайтаараа дамжуулаад ингээд интернетээр хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнээс энэ машины давуу тал гэх юм олох нь юу вэ? Тэгээ онлайн төлбөр одоо ер нь ихэнх үйлчлэгүүд бүгд онлайн төлбөртэй байгаа. Мобайл руу ч орцсон байгаа. Тэгээд энэ нэг хүмүүсийн хандлага байна л да. Нэг үйлчлэгээ авчаа заавал энэ баримт авах гэдэг. Гар дээр ингээ гараараа баримт авах гэдэг. Энэ бол давуу тал нь ерөөсө баримт маяг л гэж байгаа байхгүй шууд өвдөс. Энэ мэтлэн үйл явдлуудын талаар асар их мэдээллийг цуглуулж чадсанаар түүн дээр анализ хийж шийдвэр гаргах чадвартай хиймэл оюун ухаан олон улсад аль хэзээний хэрэглэгдээд эхэлсэн байна. Хиймэл оюун ухаан зөвхөн замын хөдөлгөөнийг удирдах эсвэл үйлдвэрлэлийн процессыг удирдах зогсохгүй хувь хүний хүсэл сонирхол эрэлт хэрэгцээг хүртэл судалж түүн тохирсон бүтээгдэхүүн амьдралын хэв маягийг нь хүртэл зөвлөх төвшөнд хүрч байна. Танаа хиймэл оюун ухааны бүтээгдэхүүн ямар зарчмаар ажилладаг вэ? За 3 төрлийн одоо их сурсаас авч байгаа. За хамгийн ихэнд болохоор вебсайтаас авч байгаа. Вебсайт Монголын одоо бүх вебсайтаас мэдээлэл татаж авна. За дараагийнх нь болохоор Twitter-ээс одоо Twitter-ийн 45 мянган хүний мэдээллийг цуглуулсан. Тэр бүх хүмүүсийн твитүүдийн цуглуулж байгаа. За гуравдугаар гэх юм бол Монголын одоо Facebook хэрэглэгчдийн сая 600 мянган хүний мэдээллийг цуглуулсан. Тэр хүмүүсийн бичсэн нээлттэй постын мэдээллийг цуглуулж байгаа. За одоо энэ постн дээр бүгдэн дээр нь анализ хийгээд эрэг сөргөөр нь ангилах анализ хийх тийм одоо програм багмаа. Ерөөсөө тэгээд Монголын нийгэмд болж өнгөрч байгаа бүхэл мэдээлэл хүмүүсийн хоорондын яриа дундаас мэдээлэл зөвлөж аваад тэр дээр нь анализ хийж байгаа шүү дээ. Үр дүнд нь тэгээд ямар дүнэлтөө, ямар мэдээллүүд эндээс авч байна? Одоо чинь нэг тухайн байгууллага ч юм уу те тухайн одоо бүтээгдэхүүн ч юм уу тухайн бүтээгдэхүүнийг олон нийтийн хандлага нь хэр байна? Эрэг хандлага нь хэдэн хувь байна? Сөрөг хандлага нь хэдэн хувь байна гэдгийг маш удаан анализ хийх боломжтой гэсэн. За мөн одоо байгууллагууд маань болохоор PR гэдэг шүү дээ олон нийтэд зориулсан. Тэр PR маань үнэхээр одоо хүрх хүндээ хүрч чадж байна уу? Хүрээд хүмүүс маань л хэр хүлээж авч байна. Энийг анализ хийх бүрэн боломжтой. Одоо жишээ нь ингээд нэг рекламын ихээр хичнээн хаанталт байна гэдэг бол зүгээр механик тоолол те. Тэгээд дээр хаанталтуудын цаана хэн дуртай байна, дургүй байна. Зарим хүмүүс болохоор текстээр мангарын мичч зарим нь сайхан байна гэд бичсэн. Тэр бүгднийг уншаад үгийн таниад анализ хийж гэж бодож болох уу? Бүртгэл биш хиймэл оюун ухаан. Яагаад хиймэл оюун ухаан хамрагдж байгаа тэр талаар нэ. За энэ болохоор хиймэл оюун ухаан юунд ашиглаж байгаа гэхээр энэ маш их дата маш их дата байгаа байхгүй юу? Facebook гэхэд бол одоо сарын дата гэдэг хичнээн сая пост хичнээн одоо баг тэрбум шахав лайк байгаа байхгүй юу? Энийг хүний гар ажиллагаагаар энэ бол эрэг пост байна. Энэ бол сөрөг пост байна гэж одоо анализ хийх нь бол боломжгүй болчих таарч байгаа. Тэгэхээр хиймэл оюун ухаанаар одоо машин ашиглаад компьютер ашиглаад хийхээс өөр зам байхгүй. Тэгээ энэ дээр болохоор бид нар анх эхлээд бол одоо энийг эргүү сөргүү гэж одоо гаргах юм бол анх эхлээд сургаж байгаа. Тийм. За эхлээд ийм төрлийн үг орох юм бол эрэг пост байх нь, ийм төрлийн үг орох юм бол сөрөг пост байх нь. За анх эхлээд таньжихтаа бол мэдээж маш муу таньжсэн. Одоо ерөнхийдөө одоо ингээд багаагаар хөгцөөр одоо бол бараг 95% зөв таньж байна гэж бид нар бол судалгаанаас гаргаж байгаа гэсэн. Ямар ч ихлээд их тийм үгийн том сан байх хэрэгтэй байгаа юм тий. Тэгээд яаж тэр хиймэл ухаан чи өөрийгөө ингээд сайжруулад суралцж явдаг. Тэрийг нь хялбаршуулсан байдлаар тайлбарлах гаргана.
Хиймэл оюун ухаан болох ерөнхийдөө сурах хоёр төрлийн арга байдаг. Нэг нь болохоор одоо хажуу талдаа багштай сурдаг. Нэг нь болохоор өөрөө сурдаг гэж хоёр төрөл байдаг. Манай тохиолдолд болохоор ерөнхийдөө одоо энэ төрлийн үгийг ашиглах юм бол одоо эерэг постоо, сөрөг постоо гэж юм зааварлагчтай ингээд багштай тэр төрлийн одоо аргыг ашиглаж байгаа гэсэн. Одоо Facebook дээр ингээд янз бүрийн зорилгоор хуурамч мэдээ цацдаг шүү дээ. Тийм. Тэрийг хэн хизээ цацсан байна гэдгийг олж илрүүлж болох уу? Тийм болно. Ягаад тэгэхээр мэдээлэл нь бүгд цугласан байгаа учраас хайгаад болоод илрүүлж байна. Ямар хуу хугацаа орох уу? Шууд мэдээлэл цугласан байгаа учраас шууд хайлт дээр ингээд шууд хайх юм бол шууд хараад ирнэ. Нэг удахгүй. Тэнийг удахгүй. За тэгвэл хамгийн сүүлд Facebook дээр нэлээд шуун тарьсан юм бол Марк Цукербергийн би одоо Марк Цукерберг байна. 18 өөрийнхөө найзад энэ мессежийг явуулаарай. Тэгэхгүй бол аккаунт чи хаагдах шүү гэдэг видео явсан шүү дээ. Тэрийг хэн яг гэж цацсан байна гэдгийг олж болох уу? Энэ тохиолдолд ихэнх мэдээлэл нь болохоор мессенжерээр цацсан байгаа. Тэгэхээр хин хамгийн анх ихлээр мессенжерээр мэдээлэл цацсан гэдэг нь олоход боломжгүй. Тэгэхээр хин хамгийн түрүүнд одоо постлсан постор нь бол олох боломжтой гэсэн. Мессенжер ч болохоор илүү тийм нөгөө хувийн хаалттай прайват болохоор тийм нээлттэй мэдээлэл юм байна. За тэгвэл хэн постлсан нь бол тийм үү? За энэ Цукерберг гэдэг нэг бичээд үзье. Энэ одоо танай програмын юу нэ тий? Тий, код ба. За ингээд Цукерберг гэж бичингүүт ингээд Цукербергийн холбоотой постууд ингээд гарч ирж байгаа. Тэгээ 4 сарын 14-ний өдрөөр 5 цаг өдөөс хойш 5 цагаас ахвалж мэдээлэл ингээд татсан мэдээлэл байна. 4 сарын 14. Тий. Тэгээд анх эхлэж болохоор ингээд энэ одоо монгол хүн энэ нэртэй монгол хүн цацж байна. Тэгээд гадаадаас орж ирсэн гэдэг энэ бол эндээс бас харж болно. Тэгээд эхлээд болохоор гадаад англи хэл дээр мэдээлэл орж ирсэн. Тэрийг болохоор монгол руу орчуулад анх тийм хүн цацсан байна. Гэдгийг харж болж байна. Бүр орчуулад цацсан юм те. За. Тэгэхээр яг уу хүнийг нь хүндэтгэхийн үднээс нэрийг нь хэлээд яг уу. Гэхдээ одоо тэр нэртэй монгол хүн 4 сарын 15-нд 5 цагт Цукербергийн мессежийг монгол хэл дээр орчуулад интернетээр зарцсан байна. Нөхрийн аккаунт юмнуудыг хараад ер нь ямар хуу хандлттай хүн бэ, яах гэж цацсан бэ гэдэг талаар тийм дүгнэлтийг хиймэл ойхон гаргах боломжтой. Тий болгүй яг ба энэ хүн ер нь ямар төрлийн мэдээлэл цацдаг вэ те? Энэ бол хуурамч аккаунт уу, яг бүдтэй аккаунт уу гэдэг бол бас ялгах тийм боломж байгаа. Интернетийн чөлөөтэй орчинд мэдээлэл ямар ч хяналтгүй замбраагүй юм шиг санагддаг. Гэтэл юмс болгон сүлжээнд холбогдоод хийсэн үйлдэл болгон их өгөгдөлт мэдээлэл нь хуримтлагдаад юу хийдэг, цаашдаа юу хийж болзошгүй вэ гэдгийг хиймэл оюун ухаан тодорхойлоод ирэхин цагт харин ч хамгийн өндөр хяналттай орчин болж магадгүй байна. Энэ нь сайн уу муу юу гэдэг бол тусдаа асуудал. Ямар ч байсан технологийн хувьд тийм боломжтой болсон байна. Дэлхий ийм том өөрчлөлтийн өмнө тулж ирээд байгааг олон улсын томоохон чуулган дээр хэлэлцэж, улс төрчид, эдийн засагчид, эрдэмтэн судлаачид ярьж бичээд байхад монголчууд бид анхаарахгүй байж болохгүй. Гэхдээ Монгол улсын түүхэнд технологи үйлдвэрлэлийн хоёр том давлгаа өрнөж байсныг бид мартаж болохгүй. Одоо анх удаа 60 хэд онд одоо талигач актив чадраагаан удирдлагандор Монголын инженерүүд тухайн үед л одоо компьютер шүүд одоо радио электрон схем гэдэг юм хавтан хийдэг ийм бүр үйлдвэрийг байгуулад ноу хауг нь өөрсдөө эзэмшээд оруулж ирээд олноор үйлдвэрлэхэд бүр бэлэн болгоод ингэж л ерөөсөө тэр бүр төслийг хаагаад инженерүүдийг нь одоо тухайн үедээ цөлж байгаа. Одоо орон нутгийн сум руу хуваарлаад толгойлогчийн шоронд байсан юм эмгэлэлтэй түүхтэй. Тэгээ эргээд шалтгааныг нь ингээ харахад бол ер нь Монголд бол энэ өндөр технологиг хөгжүүлэхгүй гэсэн одоо тухайн үеийн зөвлөлт толгойд болсон бодлогын юм асуудал явцсан байдаг. Үүний дараагийн нэг давлгаа бол Монгол Electronics буюу Monel брэнд юм. Monel-ийн үйлдвэрлэж байсан бүтээгдэхүүнүүдээс товч дурдвал 1974 он Оросын үйлдвэрийн R&D лаборатори байгуулагдаж хамгийн анхны бүтээгдэхүүн болох GT4, GT5 хэмээх биологийн багж хэрэгслийг үйлдвэрлэсэн. 1985 он анхны микрокомпьютерийг угсарсан. 1989 онд хамгийн анхны 19 инчийн хар цагаан телевизорыг угсарсан. 1990 онд анхны 14 инч 21 инчийн өнгөт телевизоруудыг угсарч байжээ. Monel Samsung хоёр 1 жил байгуулагдсан байдаг. Тэр үед Samsung 5
талах шарагч, бодоо агшаагч хийж хахад манайд компьютер хийчихсэн. Тэгээд манайд тууштай явсан бол өнөөдөр магадгүй Samsung-ийн оронд байж болох байсан байхгүй. Тэгэхээр Монголын хувьд бол яг мэдээллийн технологи гэдгийг яг салбарыг нь стратегийн төвшөнд харах хэрэгтэй болчих. Зайлшгүй шаардлагатай. Ингээд ирэхээр мэдээллийн технологийн мэрэгчлэлтэн хүн бэлдэх бол айгүй чухал асуудал. Өнөөдөр Монголд мэдээллийн технологийн мэрэгчлэлтэн бол маш ховор. Ялангуяа магадгүй миний үеийнхэнд бол нэлээд залуучууд ордог байсан бол сүүлийн хэдэн жил барилга уулуурхай гэдэг нөгөө яалтчгүй эдийн засгаад байгаа нөгөө талбарууд руу их орчлоо л доо. Тэгтэл чи мэдээллийн технологи бид нар өнөөдөр чинь програм хангамжийн инженер хүн ажилд авъя гэхэд өнөөдөр олдохгүй байна л да. Цалингийн нэлээд боломжийн хэлсэн ч гэсэн олдохгүй. Ягаад тэгэхээр гадагшаа очих гараа авчлаа. Гадагшаа нөгөө гадны компаниуд энэ рүү маш их хөрөнгө оруулалт хийж байгаа учраас тийшээ хүмүүс их орж байна. Монгол цөөхөн байгаа хэдийгээ бол бид нар чинь хоорондоо бараг булаацалтаа сууж байна л да. Тэгэхээр энэ рүү бол одоо манай зүгээр телевиз үзэж байгаа эцэг эхчүүд ч гэсэн хэлэхэд те хүүхдүүдээ энэ чиглэл рүү хөгжүүлэх нь бол ирээдүйд бол ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр хэрвээ үнэхээр өндөр мэргэжилтэй, сонирхолтой ажил хий, өндөр цалин орлоготой гэвэл энэ мэргэжил бол нэг номерын мэргэжил. Цөөхөн хүнтэй мөнгөгүй газар бол тэр судалгаагаар нэг судалгаа хийхэд дэлхийд хувьсгал авчрах. Нөгөө талдаа дэлхий дээр бол өмнө нь бол одоо долларын саятан, долларын одоо миллиардер гэж байсан бол ирээдүйд дэлхийн хамгийн анхны одоо долларын триллионерыг ямар мэргэжил, ямар салбар гаргах вэ гэхээр хэмэл оюун ухаанаас гарч ирнэ гэж байгаа. Тэгэхээр ингээд энэ потенциалууд нь байгаад байгаа. Оролдлогууд нь байгаад байгаа. Тэгэхээр энийг дахиад нэг давлгааг одоо үүсгэх цаг болсон. Бид нар одоо бол 2.2 том алдаа байна. Тэрийг давтахгүй дахиж одоо нэг давлгааг үүсгэж үнэхээр үндэсний технологи бүтээх. Ийм л одоо миний чинь хүсэл байдаг. Яагаад одоо Samsung, Sony гэдэг шиг Монголын нэг технологийн компани байж болдог. Хүн төрөлхтний ирээдүйн хамгийн чухал хэсэг болох нь нэгэнт ойлгомжтой болсон хиймэл оюун ухааны хөгжил жилээр биш сар, өдөр, цаг хормоор улам бүр эрчимжсээр байна. Олон салбарыг эвдэж, олон мэргэжлийг устгахын зэрэгцээ, цаг, хүч, хөдөлмөр болон хөрөн хэмнэх олон давуу талуудыг бидэнд авчрах хиймэл оюун ухааны чадамж нэмэгдсээр бидний өдөр тутмын хэрэглээнд чухал байр суурийг эзэлж эхэллээ. Харин монголчууд бид үүнийг хараад суух уу? Аль эсвэл дөнгөж эхэлж байгаа энэ хувьсгалд идэвхтэй оролцох уу гэдэг асуулт үлдэж байна. Хиймэл оюун ухааны хэрэглээ нэгэн асар хурдтайгаар хөгжих нь тодорхой болсон учраас дэлхийн тэргүүлэгч улс орнууд их хэмжээний хөрөнгө оруулалт хийж энэ салбарыг дэмжиж байна. Дэлхийн эдийн засгийн хөгжлийн сүүлийн ялангуяа 30-40 жилийн хөгжлийн хурдцуурыг харах юм бол мэдээллийн технологи. Америк өнөөдөр юун дээр хөгжсөн юм бэ? Америкийн хөгжлийн сүүлийн 40 жилийн хөгжлийн гол ялгаа юу юм бэ? Apple байна, Microsoft байна, Google байна. Дандаа мэдээллийн технологийн компаниуд байгаа. Мэдээллийн технологийн биш компаниуд нь ч ихсэн мэдээллийн технологиг ашиглаж хөгжөөд байгаа байхгүй. Түүнээс биш өөр ингээд гинтийн том салбар өөрөө орж ирээд ингээд хөгжиж байгаа юмнууд хацсангүй бага байгаа. Нөгөө л хэдэн мянган жил явсан юм явдгаар явж байгаа байхгүй. Одоо гарч ирэнгуутаа би одоо Samsung, Apple, Sony-г бодоо олгоод өгнө гэсэн юм бол байхгүй шүү дээ, тэ. Гэтэ эн чинь өөрийнхөө хэмжээнд юм хийж чаддаг. Одоо энэ өөрийгөө тойрсон зах зээл, ялангуяа өөр Монголын зах зээл дээр нэг бүтээгдэхүүн тавьчихдаг. Тэгээ ийм байдлыг бол бид хийж чадах байхгүй. Тэгээд үнэлгээгээр эн чинь зүгээр би харьцуулаад шууд үнэлгээнүүдийг хэлээ. 5-аас 10 тэрбум долларын үнэтэй технологийн компани Монголоос бол босч ирэх болцоотой. Энэ 5 тэрбумын үнэтэй технологийн компани гэдэг дэлхийн технологийн компанийн хажууд бол түүц байхгүй. Гэтэл Монголын компаниудын хажууд байхад энэ бол Эрдэнэт оюутлагаас том компани гэсэн үг байна. Энэ програм чинь нэг гоё юм ийм байна л да. Бид нар одоо жишээ нь нэг програмыг сурахын тулд заавал тэм өндөр төхөөрөмж шаардаад байх боломж нь бас гайгүй. Шаардлага нь гайгүй. Тий. Одоо бид нар жишээ нь экскаватораар юм ухцрах бол экскаватор дээр л сууж сурна шүү дээ. Тийм байхгүй. Интернет байхад бол бид нар бол ер нь дэлхийн нийтийн мэдээллийн сан одоо чөлөөтэй орж болж байна. Монгол хүмүүс маань дээр үесээ нүүдэлчин ард түмэн. За нүүдэлчин ард түмний бас давуу тал гэх юм бол юмыг шинээр сурахад маш хурдтай сурдаг. Мэдээлэл технологи маань өдөр болгон шинэ технологи гардаг байгаа. Энэ технологи гүйцэтгэнд бол одоо сурах хурд маш шаардлагатай байдаг.
Тэгээ энэ нь болохоор Монгол хүн байгаа учраас одоо Монгол инженер бол одоо мэдээлэл технологид маш тогтсон юм аа гэж. Монгол инженеруудын хувьд бол яг хувь хүмүүс талаас нь бүрэн потенциал бол бүгдэнд нь байгаа. Зүгээр нэгдэх баг болдох. Тэгээд энэ дээр бид нар улсаараа энэ рүү фокус хийж анхаарах гэдэг ийм чиглэлээр бол авч ажиллахгүй бол Одоо ингээд суугаад байвал бид нар хизээч гүйцэхээс улам цай холдоод байгаа тийм. Тэгэхээр Монголын оюунлаг залуучуудыг бол дэлхийн хиймэл оюун ухааныг хөгжүүлэх нь одоо авиiчих тийшээ өрсөлдөх чадвар руу явуулах нь одоо Монгол улсын одоо ирээдүйн одоо шинжлэх ухааны технологийн бодлого болох ёстой болов уу гэж би боддтой хувьд. Монголчууд бид цөөхүүлээ далаад гарцгүй дид бүтэд сул хөгцсөн гэж их гомдолдог. Тэгвэл аж үйлдвэрийн дөрөвт хувьсгал энэ сул талыг давуу тал болгон хөөрөх боломжийг бидэнд олгож байна. Бид бол технологийн зах хязгааргүй талууд доторх жижигхэн арал, сансрын удамд гарах түшиц газар. Цөөхүүлээ боловч өндөр боловсролтой монголчууд тэргүүний технологиг эзэмшиж механик ажлаа хиймэл оюунаар хийлэгдэх болох ирээдүй айшгүй. Орчин үеийн технологиг эзэмшиж чадсанаар бид ямар ч том улс үндэстэндээ нэгэн төвшөнд харьцах боломжтой болно. Энэ ирээдүй рүү биднийг түүхчлэн хөдөлж байгаа Монгол инженерүүдэд амжилт хүсье. (1930) он ингэж бүх зүйл эхэлсэн Уругвай анхны дэлхийн аварга. 1934-38 Муссолинигийн дэглэм хүчтэй байлаа. Итали аваргууд. Хөдөлмөрийн эх орон гэртээ ирлээ. Уругвайд алдсан. Герман машин дэлхийд нэрээ цуурайтуулж эхэллээ. Хагас 100 жил хүлээсэн цом Бразил дэлхийн аварга. Аварга хамгаалсан нь Пеле. Анхны бөгөөд одоо хүртэл сүүлчийн удаа Англи. Пеле дэлхийн 3 удаагийн аварга. Герман машин 2 дахиад. Гэртээ авчирч байж Аргентин саялныг төрүүлж үзв. 1978. 42 жилийн дараа Итали сэргэв. Диего Армандо Марадона бурхны гар. Герман дархан аварга боллоо. Америкийн дэлхийн аваргад Бразил 4 дахиад. Зинедин Зиданы мөргөлт. Франц анх удаа. Бразил пентатрик хийлээ. Германчууд хийсэн харин Катеначо төрүүлсэн. Ялагдшгүй армадаг сөхрүүлэх хүн байтугай адуусч байгаагүй. Испани 2000 гаруй. Mercedes-Benz Бразилийг дайрлаа. Герман 4 дахиад. 2018. Олег Саленко 25 настай 1994 оны дэлхийн аваргаар Камеруны шгшавагийн хаалганд 5 голыг оруулж байлаа. Рекорд. Дэлхийн аварга хэлэхэд 25 хоног үлдлээ. Сайхан буу шүү. Эрхчлээний буу. Баярлалаа Михаил Калашников. Галзуу идтэй. Яагаад гэвэл хэдхэн цагийн дараа бид шинэ улс оронд амьдрна. Бид хоёр өөр улс болсон. За тэр хэдий миний үеийнхэн сэтгэлийн асар том шаргатай байгаа ч бид шинэ иргэдийг хүмүүжүүлэхээс гадна улсаа хөгжүүлэн ардчилсан нийгэм барих ёстой. 2 настай хүүхэд явж сурахыг хичээдэг. Унсан ч өөрөө явдаг. Хэрв манай улс босч чадахгүй гэж бодож байгаа бол босохгүй. Харин босно гэсэн итгэлтэй байвал босно. Улс орн биднийг хүлээж байна.